Сайн байна уу? Токио толон улсын ойд нь хөдөлмөрийн академиас мэдчилж байна. Манай байгууллагын уламжлал болгон хэвтэр ажлын танилцуулга бичлэг эхэлж байна. Эхнийхээ бичлэгээр Чиба Кэнд байрлалтай IT компани ажлыг танилцуулах гэж байна. Энэ компани маань нийт 2 хүний сонгон шалгуулалтаар авж байгаа маань IT дотроо систем инженер гэсэн хүмүүсийг хайж байна гэсэн байна. Ажлын цагийн хувьд өглөө 9-өөс оройн 18 цагийн хооронд цалин маань 19,000-аас эхлээд 45,000 болон өсөх боломжтой бонус олгогддог ийм ажил байна. Япон хэлний төвшингийн хувь мөн төвшин шаардаагүй өдөр тутмын харилцан аргаар ярьж ойлголцдог бат хамгаалттай гэсэн байна. Ярилцлагын хувьд 4 сарын 13 буюу дараа 7 өдрийн 5 гарагт байгаа. Тэгэхээр та бүдгээ 5 гарагийн 11 цагийн ажлын өдөрлөгт өрж байна. 11 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод 14 цагаас ажлын ярилцлага өгөөд 16 цагаас ярилцлагынхаа хариуг сонсох боломжтой. Тухайн өдөртөө та өөрийгөө шинэ компанид орсон эсэхийг мэдэх юм боломж байна гэсэн үг. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг T362T6858 гэсэн манай офисын дугаараас аваарай. Бичлэгийн минь үсэнд баярлалаа. Амжилт хүсье.